намын 29 жилийн гомбо ирсэрүүлсэн хүч төхийн барилдааны 8-ын даваа хэллээ. Хожид 250 зэрэг гомбоос ялгарч үлдсэн улсын арсан оюун бол улсын ярцаг Баталзын нар шалгарч үлдсэн барилд гарч ирлээ. Саны өдрийн барилдаанд хүчит 250 зэрэг амбохоос шалгарч үлдсэн улсын арсан оюун бол улсын ярцаг Баталзын нар барилд гарч эхэллээ. Хоёулаа одоо үе тэнгийн ими одоо 2 бөхөө. Оюун бол дарсан 1993 онд улсын ярцаг Баталзын 1992 онд төрсэн үе тэнгийн одоо им бөхчүүд. Арсан арсаг хоёрын барилдаа барьсан дэрэгүүл байна зүгээр тулсан байдалтай. Нэг чих одоо барьсан төрийн чиг сум чандахгүй л байгаа бололтой байх шиг байна. Монгол улсын арсан энгийн төгсөн оюун болтын хэвэл 19 насандаа энэ ТМГ-ийн баяр наадам төрүүлсэн. 20 насандаа төрийн баяр наадам барилдаж Монгол улсын харцаг сул 22 насандаа төрийн баяр наадмын манлай болсон. Монгол улсын гавья дасгал жүлөгч улсын нэчин бүтээ базрын ати яхуу нэчингийн ота гарын шав. Харин 13 дөрвөн настай тал ота ати яхуу нэчингийн гар дээр ирсэн. За хоёр өхийн барилдан гэдэг үсэн жигний барьсан дүрлээ. За улсын ярцаг Баталзыгийн хувьд бол ота ховд аймгийн зэрэгсэн Ариат. Аавн сумын зан залтай хүн баяр хүү. За шонгов болсноор дэрн бүхийн замнал эхэлсэн улсын ярцаг Баталзыг. 2013 онд анх отоо бүх зэргийн баяр наадмаар зэргийн нэчин цол дараагаар Новд аймгийнхаа баяр наадам 6 давж аймгийн харцаг цол 2014 он отоо Ховд аймгийн баяр наадам төсөөрлөж аймгийн цаан Орхон аймгийн баяр наадам төрүүлж аймгийн арсан цол дүрсэн 2 жилийн хугацаанд отоо Монгол үндэсний өхийн барилдааны дөрвөн цолыг дамнаж авсан юм бөхөө. За санал нийлэл шуулаад шууд отоо баруун талаараа зологлоо. За 4-р сарын 14-нд 4 уулын ишиг 128 бүхийн барилдаан болон за 4-р сарын 27-нд Дундуг аймгийн Эрдэнэ далайн Ариат төр нийгмийн нэр зүтгэлтэн морь төтөрөдийн жанжин ошууч генерал Монгол улсын зан чимди мэждийн алдрыг мөнгчүүлэх Монгол улсын зан цолон дүндгэл үзүүлэх улс аймгийн алдар султай хүчит 250 зэрэг бүхийн барилдаан 4-р сарын 27-нд 14 цагаас Монгол бүхийн өргөнд болно. За энэ хүү барилдааныг Монгол улсын зам ижил зааны үр хүүхэд ахトゥ төрөл төрөстөөс нь Монголын үндэсний өхий холбоотой хамтарч зохион байгуулна. За Монгол оронд ардчилсан хөвсгөл үүсэн байгуулагдсны 30 жилийн арсан намын 29 жилийн гом баярыг тохиолдуулан Сэлэн нутгийнхаа зон олон малчит хөдөлмөрч тариаланчд таа болон Сэлэн аймгийн арсан намын нийт гишүүд дэмжигчд баярын мэндийг өргөн дэвшүүлээ. Сэлэн аймгийн хушаад самын арсан намын хорооноос үгмэнчлэг өргөж байна.
Амарын талаар анзаалгаад ойр өгөх юм барилдаан давхар шууд өгнө барьсан төрлөө. За шууд өгнө барьсан төрөө төгөлөө. За барын талдаа нэг дав уулж авах гээд барьсалх шиг байна. Зуун талаар анзлогоо давхар шууд өгнө барьсан төрлөөд арслан арсаг хоёрын барилтаа. Өхөлтлөө. За та мөн чи айхтар өхөлтлөө тоо. Эрх мөндөд үзэгчтэй. Монгол орнд ардчилсан хувьсгал үүсэн байгуулагдсны 30 жилийн өн Арслан намын 29 жилийн өн баяр цорьолсон Улус аймгийн алдар цолтой 250 зэрэг ам бүхэн барилдаанд Ховд аймгийн зэрэгсэн арай зэвсэг 41.4 дугаар анги Монд Construction компани Болгон өгөөж компаний хулсын арсах баяр хүүгийн Батулзи 8 давн дөрвөллээ. Аваргууд хөлөө юм бөх Монгол улсын Арслан анги төгсөн оюун бол үзүүрлээ.